За, аху 2 нэг QC гэж байна. Ямар QC лээ? Улсуудын нэг талбаануудын таан. Далбаануудыг таан 50 улсын далбааг таан бит 2 ийм мөнгөөр тоолно. 5000 дууд, 10000 дууд, 20000 байгаа. Тэгэхээр хоншоо хүндрэх учраас эхлээд нэг улсын далбаа зүг таавал 5000-ыг аваад, нэгийг аваад яваад тань. Тэгээд хоёулаа ээлжлэн 50 улс. 50 улс. За, болж гин үү? Чи таа чадахгүй бол мөнгө авахгүй шүү дээ. Аха. Таа бол аав, тийм ээ. За, хинес эхлэх үү? За, танаас эхлэе. За, окей. Эхэллээ. Эхлэе. За. За, би мөнгө төрсэн байж За. За, энэ бол United Kingdom буюу Англи улс. Зүг бол доотлолт нь гарна, тийм ээ. За, Англи бол зөв л дөө. United За. Kingdom. Баярлалаа. 5000. Минийх. За, одоо миний хэлж. За, одоо чиний хэлж. Дараагийн улс. Бразил. Бразил. Гэхдээ зөв хариулт нь арай удаан юм а, тийм ээ. За, зөв байна. Баяр хүргэе. За, дараагийн улс. Малайз. Малайша. Америкийн далбаатай төстэй, сартаа одтой байдаг. Зя, баярлалаа. 5000. Дараагийн улс юу юм? Дуслаа шуурдлаараа. Өмнөд Африк. За, чи авахгүй тав. За, би танд дараагийнхаар шууд өгнө. Тавл. Германи, Герман. Амархан аа. За, надад 5000. За, дараагийн улс. Энэ Герман амархан байлаа. Харин тийм минийх дээр жоохон хэцүү. Мексик. Мексик. За, харъя л да. Энэ холоос харуулал мэднэ. Энэ ихтэй ойртой. Азив байна. За, чи 5000. За, мих бас 5000. Ихтэй шинэ хадстай энэ 10000 болцсон биш. А, Португал. Португал. Яа. Над дээр. Таарлаа. 5000. Португал. За, одоо шууд 10000. За, 10000-ыг одоо таавал гүйн 10000-ыг ав. Ямар хэм биш. Индиа. Индиа буюу Энэтхэг. Yes. За, Энэтхэг амархан байлаа. За, миний 20000. Миний хэдөө? Таних Русия, Орс. Таны 20. Орс. Мори зүгт. Зүгт. За, 10000. За, одоо энэ дээр шууд барьсан байж. Зөв барьсан. Болол байхгүй юм. Тавихгүй зүгээр таа даавал. Америк. Ийм амархан. USA. За. USA. USA. United States of America. За, миний Мэн хас 10000. Аха. Спейн. Спейн. Гонто. Амархан юм аа. Тэ? 10000. Яй. Миний хаана гацсан 20000 болсон биш үү? Тийм үү. Япон. Япон. Амархан юм аа. За, мэн 10000 шүү дээ. За. Үгүй дээ. Үгүй чи. За. Энд дэр Аа. Нью Зеланд уу? Авс. Нью Зеланд уу? Австрал. Англи юу те? Австрал. Австрал. Би таацсан байна. Энэх тийм ойроос харуулчихар таахт хэлсэн байна. Чи авахгүй гэхдээ одоо ч үгүй даа. Энийг. Нижерия хэлээ. Нижерия. Жаварга мөн хандаа мөн. Нижерия дээр тогтсон уу? Тийм байна. Yes. Би 10000-ыг алдчих юм. Ямар сайн юм бэ? Аа, энэ юу? Би мэднэ. Грик. Аа, тэр. Муно. За, англиар. Грешия. Уу, Грис. Грис. Аа, за. Яа! Би 20000, 20000. За, одоо. За, одоо чинийх. Канада. Аа, яриа амрах юм. Канада. Си. Та, би, та. Таны хамгийн сүлжээх. Та. Яа, аа, за. А? Финланд. Мөн үү? Мөн ба. Мөн л. Аа? Айсленд. Энэ ихтэй ойроос харагдахаар хэвгүй юм байна. Аригд
Аржентина. Аржентина. Зя. Намхан байна л та. Тэ. Би яагаад юм бэ? Ой. China. Ятад. За миний мөнгө. За. Зя, харамгүй. За сүлжих. Сүлж харна. Өдөртэй 50-аа дуустал нь явчих. За яа мөнгө өгчихсэн. Саутов. Сауди. Араб. Yeah. Араба. Сауди Араб. Ай, чи яа мөнгө. За. Минийх нийтдээ 20, 40, 50, 60, 70, 80 мянга. 60, 70, 80, 90, 100, 100. 110. И 20, 40, 50, 60, 70, 80. Ха? Би яа мөнгө багав. Тэнийх гэж нэг төрөлэд ирсэн. Тэгвэл та нэг тэрнэрээ бас хэд алдсан юм бэ? Нэг хэд алдсан шүү. Зөө зөө. За баяр хүргэе. Чи яллаа. 110 мянгаар би 80 мянга л. Аха. Тийм ээ.